хадалсаа хамгийн олонтуудын мэд болж утсан багштай шилтгэр өргөмжилж шалгалт болдог боломжтой. Энэ жил Анхангай аймаг 14 улсын агрумалчин 11 алтан туулын эзэд улсын малын тоогоор 3-р бичигдсэн амжилттай шорон нохойчлээ өгч байгаа юм. Анхангай аймгийн ихтэй бүсүмийн малчин энэ баяр энэ жил улсын агрумалч нар тодорч байна. Тэрээр эхнэр 3 хүүхдээ авч амьдарч 1997 оноос хойш болмолсож ашиг шимээгэд уртаж яваагаа хуучиллаа. Энэ 2018 онд улсын зорилгоо аврах болж байгаа их баяртай байна гэдэг. Энэ сайхан хүндтэй шагнал авч байгаа аав энэ аав ээж юм уу юм. Энийг өсч байгаа нь сайхан өсөлттэй нүүж нэ өгөөлмжилж байгаа их баяртай. Тэгээд энэ нутгийн ашарын аврахын замлчтай ясаа төрчлөг яаж гэж маламалдаг. Тэгээд мадлын бие чи 2003 онд сумын замлч юм болоод 2006 онд Алтан ууны аймгийн замлч юм болсон. Тэгээд энэ 18 онд үсэр аврагч одоо үнэхээр баяртай. Нямбайрыг энэ жил 500-аар төлөвлөж байгаа. Залуу малчид хашир туршлагатай малчдынхаа сургаалыг дагаж ийхүү амжилтанд хүрч байгаагаа илэрхийлж байгаа. Дараагийн улсын аврах малчин бол 2000 оноос эхэлж болмолж тэр дундаа адуу сүргийн тодорхойлолт илүү өсөж байгаа юм. Тэрээр 2003 онд сумын сайн малчин, 2006 онд аймгийн аврах малчин, алтан унагны эзэн гэсэн хүндтэй шагналуудын эзэн болж байжээ. Залуу малчид гэлтгүй ийхүү хашир сууж дараа дараагийн үеэр бэлтгэж байгаа нь үнэхээр бахархгүй шнээ. Энэ жилийн тухайд Архангай аймгийн их тамир сум үйлчлэлд харьцангуй гайгүй царцууд багтаа байгааг малчид онцолж байна. Өө сэтгэл амдэр байна өө. Би нэг 1500-аар талхан бол. За нэг 100 тариад болдог таа. Гэтэр тариад гомболлаа. Тэгээс үйлчлэлийн төлбөр Кэтэс үлээд жилийн төлөв өгөхдөө гангүй болсон. Кэтэл сайд. Дараагийн алтан өнгөний хэдсэн малчин бол Цэгэн Дамба. Гэрээр ээж аваас өх тусгаарлагтаа 500 орчим тодорхой малтай байснаас өнөөдөр адуугаал гэхэд 600 тодорхойд хүргэж алтан өнгөний эзнээр тодорч байгаа. Тэрээр сумын сайн малчин аймгийн аврах малчин зэрэг тодтолтой. Залуу малчуудаа хандаж мал болох ухааныг хашир малчдаасаа суралцах хэрэгтэй гэдгийг санаулсан юм. 2014 Андрасаа сайн сайн болсон. 2014 Арантан сайн болсон. Тэгээд завтай байж завтай үзүүлсэн. Уусан явагдах өгсөн хэрэг байж байна. Надад бас эмч төсөлч нар хатан гартай ч гэсэн бүгд байрлалтай хэлтэй. Өндөрлөн сумын малчин дорч дарам 1985 оноос эхлэн автагаа болмолсон байна. 30 гаруй жил мал маллаж сумын сайн малчин, сумын мянгад малчин, дараа нь аймгийн авар малчин болж шат дараагаар цолоо эхүүлж байна. Тэрээр 3 хүүхэдтэй хамгийн том хүү нь аавынхаа мал болох ухаанаас суралцсан малчин болсон байна. Ахайн таваадас аав гадарч малчныг настай мал нэг тийм малч малчин болсон эхлээд таарат. Тэгээд одоо 30 мэдэн жил бас болж байгаа юм. Тэгээд тэгээс хойш 1920 онд сумын залуу аврах малч болсон. 2009 онд мэдэн малч сумын мэдэн малч болсон. 2011 онд хамгийн сайн малч болсон. Манайхаас гэр бүлийн хүмүүстэй хэлэл нэлээд 3 хүүхэдтэй 3 хүүхэдтэй байна. Баяр малч болцгоо том хүү маань ганц хүү маань тамарчсан болоо миний дэргэд дурав дурав цэлэрч бас муссаад тэгээ одоо ингэж тавах хамгийн чухал хөдөө гарч марцсан болж миний өрөө заалгаж марцсан болж байгаа одоо дараагийн улсын аврал болчнаар тодорсон иргэн бол Архангай аймгийн Захир сумын Захир багийн болчин Байдур. Тэрээр эцэг эхээсээ эсвэл айлын төвгүй 20 гаруй жил мал маллаж өнгөрсөн жил 1300 тодорхой малыг тоолуулжээ. 2011 оноос хойш малын тодорхойгоо тогтмол 1100-аас 1300-ийн хооронд байж бэлчээрийн дацаа нэмэгдүүлэхийг эрмэлзэж байгаагаа хэлсэн юм. Эрисон 14 оноос мал маллаж эхэлсэн. Айн төгсөв. Тэднээс хойш тэгэхээр тасралтгүй 20 жил мал маллаж байна. Миний амжилт бол одоо 2009 онд сумын сайн малчин 2014 онд аймгийн мянгад малчин гэдэг юм. Эсвэл 12 онд аймгийн сайн малчин
хүний эзнээс шалгарсан Архангай аймгийн тариа зүйн малчин мөнхөд 22 жил боловсож байна. Ер нь 27 гэлөө үсгэж ашиг шимийг бүрдэж байгаагаа илэрхийлээ. Эднийх малгай 4 толгой дээр нь үсгэж байгаагаа хэлсэн юм аа. За ингээд жилтээ одоо энэ цолын үрдэл үсгэн болтоор үнээсэн болсон та баяртай байна. Малгач хотоор биш тавч юм уу дээр үсгэж бол болсон юм уу тийм одоо 22 жил бол болчихлоо. Архангай аймгаас дөрөнгө гарч байгаа дараагийн авраг малчин болох Жаргалын сумын Асад багийн малчин Батмөх юм. 1985 оноос эхлэн өнөөдөр хүртэл улаан боллож, сүргээ өсгөж, балийнхаа ашиг шимийг цаг тутамд нь сайжруулж, үрчлийн чанарт байнга анхаарчдаг аймгийн тэргүүний малчин юм гээ. Хавийн малч жоохон яг чадчих болов малч байна. Айн малчтай малч жоо тогтсондоо миний авч жоо бүгмара малч жоо малчтай уу та. Тэгээд яаж вэ гэвэл энэ мега заполон уу эмчилж болох гэж байна. Баярлалаа. Ави админ хоёрмын хоёронд шинээр болчихсон. 2013 онд эмээ болчихсон. А энэ жил видео дээр энэ үсээ аврахаа болчихсон бол баяртай байна. За за ингээд усаар байна. Харин энэ хатас монголсын амьсгал шалгарсан бол алтан дэлхийн институттэй шинэ оны бүсгүүдээр ингээд шинэл цолсоо баяр маань ингээд устгаж байгаа гэдэг юм яаж байгаа. Тэгэхээр энэ жилийн хувьд бол сумаа Арангай аймгийн манай хувьд их онцлогтой. За нийт одоо амьсгал түүхэн дээр одоо тоорны буруу сайн болох толсон байгаа. За мал толгой усын дүмгээр нийтдээ одоо хойсур болон одоо хурсан гадаа сургуулиудаар усыг хэмжиж байгаа гэдэг юм байна. Эхний дугаар барьд учралсан байгаа. Тэгэхээр бол малын тоо толгоос үргэлжлүүлээс бас нэг гэсэн. А тий зундаа өнөөдөр бид өхөн одоо Монголын амгарч бол алтан дэлхийн эсвэл шалгарч байгаа гэдэг бас зөвхөн одоо бойд бас үг өсгөж өрчүүлэхээс гадна тухайн төр малынхаа одоо таван дахь шимснэр гэдэг хэлсүүлэх үүд өсөгийг сайжруулах ашиг шимийг дэвшүүлэх гэдэг юм уу нэгж болоосах гэрцгийг нэмдүүлэх чиглэлээр бас одоо бүстэйгээр маллалаг ажилласан юм уу цаашдсан ийм очилт бол байгаа даа. Архангай аймаг урд жилийн эцсийн тоолоор 5.3 сая тоо толгой мал тоолоож, тэр дундаа өвөр хонис үргийн тоогоор улсдаа дэргүүлж, нийт малынхаа тоогоор улсдаа 3 дугаарт бичигдэж байна. Аргийн мэдээлэл хүргэе.